Шинэ 7-р ангийн мэдээ зөвшөлтэй хаслэлийн уран бүтээлчдийн бэлтгэл хөргөлөг онцлог цаг хөтөлбөр үзэгч та бүндээ хүрэхэд бэлэн боллоо. Анхаарал хандуулъя. Эхний мэдээ: Өр Хангай аймгийн Засаг даргын Эвэлдор зохион байгуулагдсан хүүхдийн спортын 5-р наадамд 29 ерөнхий боловсролын сургуулийн 1300 гаруйсрагчид өрсөлдөж аваргуудаа шалгаруулсан юм а. Энэхүү тэмцээний аваргаар Өр Хангай аймгийн 10-р сумын ерөнхий боловсролын 1-р сургууль 5-р удаагаа шалгарлаа. Хүүхдийн хөгжил хамгааллын зорилтчлалын хүрээнд хүүхдүүдийн авьяас чадварыг нээх дэмжих зорилгоор урлагийн болон спортын наадмыг зохион байгууллаа. Аймгийн засаг даргын Эвэлдор зохион байгуулагдсан уг наадамд Өр Хангай аймгийн 29 ерөнхий боловсролын сургуулийн 1300 гаруй сурагчид шатар, сагсан бөмбөг, гар бөмбөг, чөлөөт, жудо, үндэсний бүх гэсэн 6 ангиллаар 3 өдрийн турш хүч чадал авхаалцсан байгаа сорин өрсөлдөж аваргуудаа шалгаруллаа. Тэгээд спортоор 5 жил хичээлж байна. Тэгээд юу болно даа? Энэ жилийн амжилтлууд хамгийн том амжилт байлаа. Өмнөх жилийн амжилтлууд юу вэ? Амжилт олцоо. Багштай үнэхээр их баярлаа. Хайр дэш үгжилье. Багийн тийм бас хайр дэш үгжилье. 5 жил болж байгаа сурд хичээлээ. Тэгээд Нодны аймгийн аваргаас үрлэвсэн энэ жил алт авсан. Тэмцээ сурах гарал тэгээд бүх тэмцээд л юу. Тэмцээд оролцохгүй бүх тэмцээд баяр үгэ. Тэгээд тасч л өгсө бото юу та баярлалаа гэж яа. Багийнхантаа цайд оролцсон шүү. Ямар тэмцээнд оролцсон? Ямар тэмцээнд оролцсон? Шатрын тэмцээнд оролцоод алтан медаль авсан. Шатраар 1 жил хичээлч. Шатрт болох оюун ухаан сорхон гоё. Найзуудаа оюун ухаанаа дэмжиж шатар тоглоорой. Түгэл сургуул. Ямар медаль? Алт. Шатар тоглох бодох нь гоё. Намайг сайн бодвол, сайн сууж, сайн бодвол сургасанд баярлаа гэж хэлмээр байна. Би Баталцын сумын ЕБС-ийн 6-р ангийн сурагч. Баталцын сумаас ирсэн. Ашлын англид орсон. Сүүс 11 насны англид ор алтан медаль авсанд баяртай байна. Шатар тоглохны ач холбогдлын үе ерөнхий шатар тоглох. Би шатар 1-р ангиас ойж тоглож байна. 6 жил. Нам болгохтой баярлаа гэж хэлье. Өр Хангай аймгийн Баянгол сумаас оролцсон 46 кг төрүүлсэндээ баяртай байна. Багштай болон багийнхантай сум орны төгсөндө баярлалаа гэж хэлмээр байна. Улс орнд нэр үнэтэй сайн бүхэл. Ямар ч төрлийн спорт тамирчны ур чадвар гэхээсээ илүүтэйгүр багш дасгалжуулагчийн хамтын ажиллагаа багийн оролцооноос шууд шалтгаалдаг. Спортын 5-р баг наадамд 29 баг тамирчид өрсөлдсөнөөс 3-р байрыг 39 сумын ерөнхий боловсролын сургуулийн баг, 2-р байрыг уянга сумын баг, тэргүүн байрыг 10-р сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн баг хамт олон 5-р удаагаа хүртлээ. Шилдэг багуудыг тус бүр өргөмжлөл, медаль, цомоор шагнаснаас гадна 500 мянга, 1 сая 500 мянган төгрөгийн мөнгө шагналт дагалдсан юм а. За бид нар баяж тэ спортын 5-6 төрлөөс баяж тэ сагсан мөнгөөр 4-р байр, хүүгүүд нь 1-р байр, волейболын төрөлд хүүгүүд нь 2-р байр, жудо бүхийн төрөлд багаараа 2-р байр, шатрын төрөлд 2-р байр, үндэсний бүхийн төрөлд 8-р байр шалгарлаа. За ингээд хүүхдийн спортын наадам 4 удаа бид нар төрүүлсэн юм а. Ингээд 5-р наадам төрүүлэх гэсэн зорилт тавиад бид нар яг баг хамт олноро өндөө гичээж ажилласан юм аа. Ингээ энэнийгээ үр дүн гүцэж байна аа. За ингээд хамтран ажилласан биеийн тамирын багш нар болон авьяаслах сурагчдаа баярлаа. Бид бүгдээрээ хамт шүү. Нэг бол нэг. Зорилт жилийн өрөөнд урлаг спортын арга хэмжээний зохион байгуулагч байна. Энэ удаагийн хөгжлийн спортын 5-р наадам маань 3 өдөр 12 хотноо амжилттай зохион байгуулагдлаа. Тэмцээнүүдэд агаараа төвийн амжилтаараа тэргүүн байр эзэлсэн баг тамирчдаа спортын өндөр амжилтсээ багш дасгалжуулагчны ажлын өндөр амжилтсээ ингээд спортын 5-р наадам албан ёсоор өндөрлөж байгаа гэдээ та бүхэн баярлалаа. Энэхүү хүүхдийн спортын 5-р наадмыг зохион байгуулснаар аймгийн тамирчдын ур чадвар, чанар чансайг нэмэгдүүлэх өөр хооронд нь дуршлаг солилцуулгаас гадна ирэх жил болох хүүхдийн спортын 6-р их наадамд оролцох аймгийн шигшээ багийг бүрдүүлэх зорилго өгөрдөлсөн бөгөөд тэмцээн ямар нэгэн зөрчил бодлоангүй амжилттай өндөрлсөн юм а. Баг наадмыг Өр Хангай аймгийн биеийн тамир спортын газар ерөнхийлөн зохион байгуулж бусад холбогдох албаныхан хамтран ажиллалаа. Хамтаа баярлаа.
2015 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн Өвөрхангай аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн дэргэдэх сэтгэс наркологийн тасгаар 2018 он гарсаар 62 хүн үйлчлүүлсэн байна. Эдгээрийн 8-10% нь л одоогийн байдлаар арх амсааг байгаа юм байна. Цаашдаа иргэд арх амсахгүй байх нь тухайн хүний хумсар сэтгэлгээнээс шууд хамаардаг байна. Аймгийн засаг даргын шийдвэрээр орон нутгийн хөрөнгө оруулалтаар Өвөрхангай аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн сэтгэц наркологийн дасаг 2015 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байна. Сэтгэц наркологийн дасаг нийт 12 ортойгоос 6 наркологийн эмчилгээ хийж байгаа ажээ. Үйл ажиллагаагаа явуулж эхэлснээсээ хойш буюу 2015 оноос архинд донд хөвчний чиглэлээр 345 хүн үйлчлүүлэн хордлого тайлах, бусад архиг өвчнийг эмчлэх сэтгэл заслын эмчилгээнд хамрагдсан байна. Архинд донд эмгэг нь 3 үе шат бөгөөд манай аймагт дэмжлүүлж буй хүмүүсийн дийлийнх нь 2 болон 3 дугаар шатанд орсон байдаг талаар эмчээрсэн юм а. Архинд дондох эмгэгийн 2-оос 3 дугаар үе шатанд орсон хүмүүст л ерөөдөө удаан хугацааны эмчилгээ хэрэгтэй байдаг. Архинд дондох эмгэг нь өөрө архаг өвчин гэж яВДэг. Одоо нэг зүрхний архаг дутагдал, бөөрийн архаг дутагдал гэж ярьдаг шүү дээ. Ерөөдөө тэрнтэй адилхан цочмог эмгэг бол биш. Архаг эмгэг учраас ерөөдөө эмчлэхэд төвөгтэй удаан хугацаа шаарддаг, тухайн одоо дондох эмгэгтэй хүнээс их төвчээр шаарддаг, эмчээс ч гэсэндээ тийм мэрэгчлийн ур чадвар их шаарддаг. Дамаа ерөөхдөө тийм багаар тусламж үзүүлж ич тухайн хүнийг архинаас гаргаж авдаг ийм эмчилгээний онцлогтой ийм эмгэг байгаа. Архин дондох эмгэг маань ерөөхдөө нэгээс хоёр дуур хоёрын ихэн үе шат, нэгдүгээр үе шатанд онцлогдсон үед яхав гэхэлэр тухайн хүний нөгөө нэг тасралтгүй эмчилгээний үр дүнд тухайн хүмүүс тасралтгүй эмчилгээнд явж иж нэг өвгүүсгэл гэдэг юм нарилсны үндсэн дээр энэ бол идэх магадaltaй байдаг. За идэглээ гэдгийг одоо яаж авч үзэх вэ гэхээр ерөнхийдөө арх амсахгүй 5 жил болж иж энэ хүнийг идэгэрчээ гэж үзнэ. Гэтэл бол бүрэн хизээч идэгэрдэггүй. Энэ хүн 5 жил арх уухгүй байжгаад яах вэ? Хизээч арх амсаад дахин сэтэрх магадaltaй байдаг. Эмчилгээний үр дүн эмчилгээ хийлгэхээс өмнө болоод хийлгэсний дараа өөрийгөө арх уудаг хэмээн хүлээн зөвшөөрч чадахгүй байгаа зан ухамсараас ихээхэн шалтгаалдаг. 2018 он гарсаар тус тасгаар 62 хүн үйлчлүүлсний 8-10% нь л одоогийн байдлаар арх хэрэглээгүй байгаа бөгөөд Өвөрхангай аймагт үйл ажиллагаагаа явуулдаг А-гийн бүлгийн сургалтанд сууж байна. Архинд дондох эмчилгээ хийлгэсний дараа өөрийгөө цэгнэж доот хоол нь 5 жил арх амсахгүй байж чадвал энэ төрлийн эмгэг бүрэн эдгэрдэг хэмээн анхаарах хонд үздэг байна. Ерөнхийдөө архаг эмгэг дээрээс нөгөө хүмүүс мэн өөрийгөө хүлэн зөвшөөрдөг үүсгэл өндөртэй байдаг. Би бол архич мишэл гэж ерөнхийдөө манад ирдэг шүү дээ. Би нэг хэд хоног ууцсан юм аа. Би бол архич мишэл гэж хэлдэг. Ийм байгаа хүмүүс л өөрийгөө хүлэн зөвшөөрөх байгаа хүмүүс л хэзээч яах вэ гэхэлэр тэр аа бүлэн цуглаанд явдаг. За өөрийгөө хүлэн зөвшөөрцөө. Би ийм эмгэгтэй юм байна тий. Би цаашлаад энэ байдлаар ингээд яваад ах юм бол ерөнхийдөө би одоо нас барахч эрсдэлтэй юм байна те эдийн засгийн хувьд ч эрсдэлтэй юм гэр бүлийн хувьд ч гэсэн юм эрсдэлүүд байгаа даа юм байна. Эрүүл мэндийн хувьд ч гэсэн тэ би ийм юм ихтэй болох магадaltaй байна. Би архичин болчихжээ гэдэг хүлэн зөвшөөрсөн хүмүүс маань ядгүй гэхэлэр тэр хаа цоглонд явдаг байх нь. Тэгэхээр нөгөө хүмүүсийн маань өөрсдийнх нь нөгөө нэг өвчнөө хүлэн зөвшөөрөх ухамсар гэдэг юм маань байхгүй бол бид нар хичнээн хичээгээд ч яах нь тэр хүнийг яах вэ? Бүрэн эмчилж чадахгүй байх нь шүү дээ. Тэр хүн дахих магадлал өндөртэй байх нь. Дахиад архи авгаал хордлогонд ороод буцаад хөвтөж өвчлөх магадлал өндөр үйдэг байх нь. Архинд донтох нь данганц хувь хүний өвчин бас нийгмийн тахал эмгэг юм а. Архинд хэд донтсноор нийгмийг амглан тайван байлгах үндэс бүхий гэр бүлд хэрүүл маргаа гэр бүлийн хүчирхийлэл үүсч улмаар салалт бий болтгоо. Тиймээс арх сахтууруулах ундаа хэтрүүлэн хэрэглэхгүй байх, ар гэрттэй нь болоод ойр хавьдт нь архинаас хамааралтай хүн байвал мэрэгжлийн хүнд хандаж тохирсон эмчилгээ болоод сэтгэл заслын үйлчилгээг цаг алдалгүй хийлгэх хэрэгтэйг мэрэгчлэн эмч зөвлөж байсан юм а. Хөтөлбөр үргэлжилж байна. Өвөрхангай аймгийн Арвайхэр суманд 2018 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэж буй ажлуудтай Арвайхэр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын хороод танилцсан юм а.
хамгийн гол нь бол бас манай 12 сумын иргэдийн одоо бас хүсчүүлээдэг юм бол энэ хог тайврын машины хүрэлцээ байгаа юм. Энд бол бас 90 сая төгрөний одоо 3 машин нийлүүлэгдэх ёстой. За энэ тендер зарлаж авсан компани бол 2 машины нийлүүлсэн. За нэг нь бол шаардлага гаргаагүй гэж уцаасан байж байгаа. За мөн 2 багт 4 11 дугаар хугацаанд хүүхдийн тоглоомын талбай бараг 50 орчим сая төгрөгөөр хийгдэх ёстой. Хамгийн одоо том бүтээн байгуулалтууд нь. За энэ 2 тоглоомын талбай бол хоёулаа хийгдсэн. За нэгэнтэй бид сая танилцлаа. Одоо дараа тийхтэй нь бас одоо танилцсанаа. За мөн одоо орон сууцнуудад бол бас нэг 9.8 сая төгрөгөөр орцны гэрлүүд их шинжлэх ёстой юм. За энэний бол санхүүжилтийн тал руу орсон юм байна. Ингээд хийгдсэн. За хийгдэг ажлууд бол бас байна. Бид одоо бүсийн онцлогоо имчилгээний төвийн одоо аюултай хог хаягдлал одоо шиперис зүү энийг шатаадаг юм их одоо энэ төвөөсө гаргаа гэдэг ийм шаардлагыг олон жил тавьсан. Тэгээ энэ жил бол бид нэр орон төвчс 5 сая төгрөг өгсөн. А энэ санхүүжилтээ авсан юм байна. Гэхдээ бол одоо энэ бол бүрэн баригдаагүй байна. Түр бол одоо бас энэ төгөө ханы хөвөлс суугийн цаг дээр бол шишиг 100 хорсон мөр бидний бас сайн танилцлаа. Бас шаардлага авахгүй. За цаашдаа бол одоо энийг хийнэ гэсэн юм. За мөн энэ дайргийн гол ногоо тарддаг тарайлмчдын одоо бас нэг үерийн шууд барих станы сая төгрөгийн санхүүжилттэй. За энэ бол бас сая хөрөнгө шийдэгдэнэ гэж байна. Гэх мэтлэнгээр нэг дөрвөн ажил бол ерөнхийдөө одоо санхүүжилт нь шийдэгдсэн. Тэгээд одоо эхлэх байгаа юм байна. Одоо та бүхэндээ тодруулга мэдээ хүргэе. Өвөр хангай аймгийн 12 хотод 27 хутаг үйл ажиллагаа явуулдаг байна. Эдгээрээс орон нутгийн хөрөнгөөр 9 хутгийг шинчлэн эргэдэд шинээр үйл ажиллагаа хүргэх юм байна. Өвөр хангай аймгийн хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хилцсэн мэрэгжилт мөнх хаттай уулзуулж байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргэе. 12 сумд хийгдэж байгаа хотгийн шинчилэн ажилтай газар дээр нь танилцаа явж шүү дээ. Ажлын явц хэр вэ? За ажлын явц өнөөдрийн байдлаар бол нэг 90% та явж байна. Ирэх 7 хоногийн ер нь 3 дахь хэд бол бүрэн бүх хотгод маань ашиглалтанд ороход бэлэн болоод байна. 9 хотгийн засвар шинчилэл хийж байгаа шүү дээ. Засвар шинчилэл хийснээр ер нь ард иргэдэд ямар нөхцөл боломж нэгдэх юм бол хамгийн гол нь бас цэвэр усаар. За хамгийн түрүүнд одоо иргэдэд тавиад байгаа асуудал болохын зэрэг эрүүлэхгүй шаардлага хангасан үндэснээс нийлэх ажил маань байгаа даа. Хуучин үе ашиглаж байсан чанууд байна бүгд дээр үед хийгдчихсэн төмөр чанууд маш их зөвдөөс гарч ирнэ гэсэн. Ард иргэдийн гол маш их ирдэг байсан. Тэрг одоо бүрэн шинчилж одоо энэ хунцар чанар одоо солиод энэ ажил маань одоо тусгаштанд тавьж байна. Хотгийг шинчлээд одоо цаашдаа ямар байгууллага хариуцсан авч явахаар төлөвлөсөн байна. За одоо энэ 9 хотгийг ард иргэдээс худалдаж аваад одоо цаашдынх нь үйл ажиллагааг өнгөс суг хурдлах хэмжээ тавьж чадах компани маань авч явна. Цаашдаа үйл ажиллагааг. Нэг хотгийн засвар шинчилэл за иргэдээс худалдан авах засваруудын нийлбэр дүн нь ер нь нийт хэдэн төгрөгийн багтаж засвараа хийж. За ер нь иргэдээс худалдаж аваад шинээр хутга ураад усан сангийн шинжилгээ хийгээд явж хахад нэг ойролцоогоор нэг 14 сая төгрөг орчим болж байгаа. Тэгээ хайс мастаны нэг яг 15 сая төгрөнд яг нэг хутга усаж байна. Иргэдийн хувьд ер нь хутгаа худалдан борлуулах хүсэл ер нь хэр вэ? Зарим тал дээр бас чөрчилтэй байдаг шүү. За иргэдийн хувьд болох зэрэг яг энэ стандарт нийцсэн хутга болгоё юу яа худалдаа гэсэн юу сонирхол бол нэлээ айгүй их байд юм байна. Энэ жилийн хувьд бол ер нь борлуулаа ахиж их энэ хутга худалдаж авах уу гэсэн юунууд тавьж ян л да. Бид нэр худалдаж аваад яг стандарт нийцсэн барилга бариад тэгж болохоор ер нь худалдах сонирхол их байна. Ард иргэдийн хувьд бол цаашдаа энэ хотгуудын шинчиллийн тал дээр ямар ажлыг хийхээр төлөвлөсөн байна? Энэ талаар бас мэдээ. Үе шаттайгаар ер нь бол энэ стандарт нийцсэн хотгыг ус төгөх байруудыг барьж ашиглалтанд оруулах сонирхол цаашдаа маш их байгаа. Ирээдүйд л ахаад энэ хотго усан сангийн шинчиллийн ажил бол ирээдүйд ирэх үед бол хийгдэх юм аа. За баярлалаа танд ажлаа амжилт хүсье. За баярлалаа.
Мэдээ мэдээллийн онцлог цаг хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргаашийн ажил үйлс нь амжилттай дүүрэн байх болтугай.